Найрамдлын ой аяллийн тэмдэглэлээр бичсэн. Дугуй спортын мастер Эл Батбаяр. Аялал зарлагдж, маршрут, цаг агаарын төлөв байдал тодорхой болсноор энэхүү аялалд заавал хамрагдаж, түм түжигнэж, бум бүжигнсэн Улаанбаатар хотынхоо цасан цагаан өмсгөлд намар цагийн шин өнгө төрхийг толдон харах. Шинхэн зөөлөн цасны чимээг анирдан сонсхийг, цэвэр цэнгэг эрүүл агаараар цээж дүүрэн шунаглан амьсуулахыг тэсэн ядан хүлээсэн өдрүүд нэгэнтээ өнгөрчээ. 2025 оны 18 дугаар сарын 18 дугаар өдөр намрын дунд хөхөгчин тахиа сар бэлгийн тооллын 27 нэгдүгээр цаг 16 градус БГТ 4-р хороолол нар хэдийнэ мандаж нийслэл хотын нэгэн амралтын өдрийн хим химнэл хүс хөдөлгөөн жигдэрчээ. Аялалд оролцохоор дугуй болон өдөр идэж уух хүнсээ бэлэн болгосон миний бие өмсөх хугацаа хэрхэн тохируулах болоод эцсийн шийдэлд хүрэхээр цонхны салхивч онгойлгон өөдөөс үлээх хүйтэн салхины янз байдгийг дүгнэн цэгнэн жаал зогсох шив. Унта таван Үбэ хот. БГТ 1-р хороо. Саппоро үйлчилгээний төв 14 градус. Товлсон газар. Болсон цагта их хотын 4 зүг 8 зогсоос хуран цугласан 10 дугуйчин хөдөлцгөөе. Дохоогоор тус тусын хүлэг мориндоо мордон ухас хийсэн нь уулын цастай ойгоор дугуйгаа түрж атгах аялалд оролцохоор бие болон сэтгэл зүйн бэлтгэлдээ шалгахыг орилсон УДА клубын хэсэг нөхөд байлаа. 10 цаг 30 минут. СКД найрамдал зуслан минуст 11 градус. Аяллын ахлагчийн заавраар болон өдрийн аялалд хэрэглэх эд зүйлс хүнсээ ачснаас гадна сэрүүхэн өдөр тул зузаан хувцаслсан бид аядуу зөөлөн хурдаар урагшилсаар найрамдал хүүхдийн зуслангийн наахан байх танил хүнсний дэлгүүр эхний таталтаа хийж хүнсний хангалтаа базаав. Энд хэсэг саадах зуур бидний аялал нэгдэхээр Бямбасүрэн Ууган баярнаар гүйцэж ирснээр баг бүрэлдэхүүн 12 дугаар уулаа болж аватар аялал цаашид үргэлжиллээ. Гүдгэр мөчхөр халдиргаатай замаар жиих, бидний нүхтийг өнгөлөг, мөнгөлөг, намар, цагаан цасан өмсгөлт, өнгө төрх бүхий байгаль ойн гүнээс сэвэлзэх, цэвэр цэнгэг салхи найртай сайхнаар өгтөн тослоо. Шигтгэ. Гладиатор Еврохт дугуйчдыг ийн нэрлэх ажээ. 5-6 цаг пасралтгүй байгаль цагуурын хүнд нөхцөлд тэмцэлддэг тэднийг орчин цагийн гладиаторууд гэдэг нэр хайрласан байна. Үүн луга УДА клубын аялагч дугуйчдыг их эзэн Чингис хааны хүлэг баатрууд хэмээн нэрийдвэл зохистой. 7 цаг 10 минут найрамдал зуслангийн арын ойд хасах 8 градус найрамдал зуслан ард үлдэж, айлын хашаанд хашигдсан хөөхөн хүрэн зүсмийн азрагтай адууг чөлөөснөөр аялал маань хус гацуур бутлаг мод холидон ургасан хэрэм шувууны мөрж үгүй шинхэн сэвсгэр цастай ойд шин мөр гарган үргэлжилсэн билээ. За тэгээд үгээр илэрхийлж үзгээр бичхийн аргагүй л гин. Үлгэрийн орноор аялсан мэт мэдрэмж төрлөө л гин. Тэнгэрийн үүл газар буусан мэт ямар хөвсгөр зөөлөн цасвэл гин. Хүчил төрөгчийн эх оронд айчиллал гин. Цэвэр агаараар цээж дүүрлээл гин. Нэгийн цуванд орсон бид ийн дуу алдсаар жиих газраа жийч, түрэх газраа түрсээр яваад. Бөө нарын модон уртснаа 2 дахь таталтаа хийн хөрөг зургаа татуулцгаав. 7 градус хэсэгхэн зуур матсны дараа үдийн хоол идэх газраа сонгон тухалцааж бяцхан түүдэг асан өөр өөрсдийн богцоо задлан хоолунд болцгоолоо. Онцлон бичих аваас РК-гийн чансан сүтээ цай, Бямбагийн технологит хуушуур содон байлаа. Намрын цастай сэрүүхэн өдрийн энэ аялал маань хотын аахар шаахар халдиргаагуулгаанд ажирхааргүй сэтгэл зүйн болон ур чадварын бэлтгэл сургуулилт боллоо. Хотын зүг 2 игнэгээр цуваа татан жиих бидэнтэй зурсан машины жолооч, зорчим яваа хүүхэд, хөгшөдгүй багтаж бахархсан харцаар инээмсэглэн гар даллан баяр хүргэж байсан нь алжаал юугмэн хөнгөлж. Хамтдаа жихийн сайхныг улам бүр мэдэрч, зориг нэгт удаан нөхөддөө талархаж явлаа. Тэмдэглэл бичсэн Эл Батбаяр. 2025 оны 12 дугаар өдөр